Сайн байцгаана уу, мистер Т, та бүхэнд. Иш Төмөрбат гэж хүний зохиосон би уухай больсон шүлгийг уншиж танилцуулахар шийдлээ. Аавын барьж өгсөн ханад цагаан гэрийнхээ алтан эрдэнийн босгоор солбиж гიშгэлгүй орж амраг сайхан ханыхаа аягалан өгсөн цайг амсар дээгүүр нь цалгиаж асгахгүй юмсан гэсэндээ би уухай больсон. Алагхан хоёр хүү минь ханиа дагуулад ирэхэд аавын хэлэх сургаалаа бүтэн ухаанаар хэлж, амьдралын эх зам руу нь сэтгэл дүүрэн алхуулж, аз жаргалын хаалгыг бүтэн нээж өгөх гэж би уухай больсон. Алдраа бяцхан ачийнхаа битүүрч амжаагүй зулайг архи сэнгэнсэн хушуугаар үнсэж хэртээхгүй юмсан гэж алагхан хонгор ач минь өвөөдөө тэмүүлж ирээд арагшаа ухарч зугтахгүй үнсүүлдэг байгаасай гэсэндээ би уухай больсон. Санаа сайтай ханыхаа магнаад нэмсэн зураасыг сархтын хатуу аагаар биш, сэтгэлийн хайраар арчиж жаргаана гэсэн амлалт залуу насны үгээ жаахан ч гэсэн биелүүлье гэж би уухай больсон. Баярлалаа та бүхэндээ. Таалагдсан бол лайк, шеэр, subscribe хийгээрэй.